За, хуш модны талаар бол дахин асуухыг хүсэж байна. Энд дээр ямар нэгэн шийдвэр гарсан уу? Яг зөвхөн нэг хэсэгчлээд явчихсан уу? Өнөөдөр самар түүх гээд бид нар иргэдийнхэн хэрэгцээг бол хангаад явъя. Гадагшаа гарахгүй энийгээ нэг 5-10 жил одоо хязгаарлалт хийгээд хамгаалаад тайрлаад үзье. Хуш модал өнөөдөр эргээд ороход 30 жил шаарддаг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр ямар арга хэмжээ авсан бэ гэдгийг асууя. За, хуш модны хувьд бол мэдээж иргэдийн хэрэгцээнд бол давхан зөрүүлэлтээр түүх нь бол нээлттэй байж байгаа. Та бас энэ гадагшаага экспортлохтой холбоотой асуудал, хорхтой холбоотой асуудал дээр ирж байна. Ер нь бол хуш мод бол байгалийн нөхөн сэргэгдэх баялаг зүгээр өөнийхөө хувьд, өөрийнхөө урх орчныхоо онцлогийн хувьд бас их их хэмжээний бас эдийн засгийн үр өгөөжийг өгдөг. Орон нутгаас орлогыг бий болгодог ийм онцлогтой ургамал мод байгаа. А нөгөө талаар бол мэдээж байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөө бол маш их байж байгаа. А тэгэхээр яг ялангуяа энэ ковидын дараах нийгэм эдийн засгийн одоо ингээ хүнд цаг үед бол бид хяналт зөв зохион байгуулалтаар бас доор бол энэ жил тэтэ тэргүй хэмжээний одоо ургацын жил болж байгаа учраас тодорхой аймагуд дээр бол зөвшөөрлийг олгоод ингээд явж байгаа. Энэ дээр бид нэр бол журмын үед бол нэлээд өөрчлөлтүүд хийсэн. Жишээ тухайлбал 9 сарын 20-оос 2 сарын 1 хүртэлх хугацаа бай, хугацааг нь 9 сарын 15-оос 3 сарын 15 хүртэл байсан бол богиносгож өгч байгаа. Ойд байх хүмүүсийн хугацааг богиносгож өгч байгаа. Тэгээ хамгийн чухал одоо зохицуулт гэх юм бол урд нь дээд хязгаар гэж байдаг. Тухайн аймгийн тухайн сумын тухайн хушин ойгоос авах самрын одоо хэмжээг бол урд нь тогтоодгүй байсан бол энэ жилээс эхлээд бид нэр тогтоогоод өгчөж байгаа. Тэгээд тухайн тогтоогдсон нөөцийн 40% авна. Түүнээс одоо үлдсэн 60% нь бол байгальтай үлдэнэ гэсэн энэ одоо зохицуултыг бид нэр хийж өгсөн. Инснээр хяналтаа хийгээд явход бол энэ дээр бол бид нэр эргээд байгальтай үлдэх хэрэмийг бол үлдээх юм бололцоо нэгнэ гэж ингэж үзэж байгаа. За, хуш модон дээр тодруулаад асуучих. Энийг яг нэг 5 жилээр ингээд хориглоод ирэхээр ямар одоо сөрөг нөлөөтэй байгаа болоод ийм шийдвэр гаргаж болохгүй байна. Тэгэхээр бид энэ жилийн хувьд ярьж байгаа. Ер нь цаашдын бодлого бол бид нэр бас тодорхой хэмжээнд хорж имгэлэх асуудлууд бий. Гэхдээ яг энэ жилийн хувьд бол бид нөхөр нийгэмд юу нийгэм очтороо эдийн засгийн нөхцөл байдал хүнд байгаа энэ цаг үед бол бид нэр эндээс бол бид их их хэмжээний орлого эргэдэг орон нутгийн иргэдийн хувьд ч гэсэн. Тэгэхээр ийм учраас бол бид нэр энэ дээр хяналтаа тавиад шаардлага өндөрсгөөд тэгээд энэ жилийнхээ хувьд бол оруулаа. Тэгээд ирэх жилийнхээ одоо тодорхой шийдлүүдээ гаргая гэсэн юм байдалтай байгаа. Энэс засгийн түвшинд эргэцсэн асуудал байгаа. За, ер нь зүгээр энэ дээр бас нэг тодруулж хэлэхэд бид нар тэр мод ярьж байгаа. Тэгээд энэ хуш модны ойч нь сүйтж байгаа шүү. Эдийн засаг гэж яриа тэрнээсээ илүү их эдийн засгийн алдагдалд орж байгаа гэдгийг бас ойлгож, энэ шийдлээ бас эргэж харж үзээрэй гэж хүсэж